Бүлэг нь хурдан, бүхэн даваатай, сум нь мэрэгэн сайхан наадаарай. Дорнод аймаг 3 загал сумын баян эрхт хайрхны овоон дахлага наадам. Сүслэн залбирхаад аршаан болдог сүмийн булаг руу зэрбу хэрнэ овоо сүлдэт уулаа танхин сахин суусан огшин эгшин дуулмаар гурван загал нутаг мэ бараан харагдах баян эрхэд мэ дэлхий ганцхан дэлгэр мөнх мэ сэтгэлийн хадагтай бараг түмний босоо түүхтэй гурван загал нутаг мэ сахалтын айл шиг сайхан булаг мэ сартай нартай тосон хүлээнэ мандай вангийн домгийг салхин хүрэнсээ бас сүргэн тогтоо гурван загал нутаг мэ бараан харагдах баян эрхэд мэ дэлхий ганцхан дэлгэр мөнх. Бүлэг нь хурдан бүхэн даваатай суман мэрэгэн сайхан наадаарай. Дорнод аймаг 3 загал сумын баян эрхт хайрхны овоон дахлага наадам. За баяртай харихны ерөнхий зохион байгуулагчаар Дорнод 300 сумын иргэдийн төлөөлөгч Тавсран болон сумын тус багийн засаг дарга Тавсрангийн удирдлагын дор тус наадам өнөөдөр зохион байгуулагдаж байна. Өнөөдөр соёл насны өмөр ийхүү эргэлж байгаа мөгчийг торгон ах шиг та бүхэндээ манай зураглаачийн дүрм харуулж байна. За энд ашрын танилцуулахад соёл насны мөрийг манай цагаан ошиогийн Шимбэт агсны үр хүүхдүүд дүүргийн ах ах нар ивент гэж оролцож байна. За өнөөдрийн сайхан соёл насны нарыг цоохор адуу өнгө аваад эхэлж байна. Цоохор адуу цагаан сумын Нэмжүүн цоохор адуу өнгө явж байна. Түүний ард дээр бор адуу явж байна. Дордоо гурван сумын алдар дээр одоо ирээ бор адуу гурав дээр юм аа. За аман үзүүн дээр дордоо цоохор сумын төвшин төгсийн хажуу. А энэ энэ хажуу адуу хүүгийн мөрөл дээр уралж байгаа юм байна. Ямар орлого вэ? Батөршгийн хажуу адуу аман үзүүн дээр 300 сумын алдар дээр одоо ирээ бор гурав дээр энэ наагур хүүхэдгүй хүрээ адуу гарч явна. Энэ Инкваторын даваагийн хүрэн адуу байна. Түүний наагур ганч өдрийн бороо. А энэ нөгөө юмны бороо шүү дээ. Балжин юмын бороо адуу. За манай пагны балжин юм гэдэг нь бол сүүлийн 2 3 жилийн өнгөтэй сайхан удаж боролдож сумдуудын бүс болон өнгөтэй сайхан уралдаж байгаа. Пагны балжин юм гэдэг одоо манай алдар гам хүрэн тайлбарлаж одоо таньгийн дээр танилдаа. Дахин тур сумна зохион байгуулагдсан Дорнод аймгийн хойд бүсийн уралдаанд хүрэн өрөөгээ нэлээд зайтгаа хол төрүүлж байсныг одоо тодхон санаж байна. За аман үзүүн дээр манай инкваторын даваа даваасран гэдэг ах トゥ хоёр увяач байдаг. Түүний энэ жил одоо ардын өсгөлийн 103 жилийн ойд соёл насны мөр төрүүлгсэн цавдраа адуу гарч ирээ явж байна. Энэ цавдраа адууны удам хөгжлөл одоо зөв хонгорын Сүхэгийн Батачир, Улсын аварга мат Сүхэгийн Батачирын зөв хонгорын төл бүрэн адуу байгаа. Сумандаа хүрүүлж ирсэн. Өнөөдөр наадмын аман үзүүн дээр гараа явж байна. Хоёрт нь пагын балжин нэмийн бор адуу гарч ирээд байна. Энийн бол одоо удам хөгжлөл сайн хараахан сайн мэдэхгүй байна. За энэ нутгийн Дорнод 300 сумын цагаан ошоогийн адуу байна. За түүний дөрөв дээр бол төгсийн төгсөөгөө Батөршгийн хажуу соёлон дөрөв дээр гарч ирсэн байна. Тав дээр сумын алдар байж одоо ирийн бор адуу гарч ирсэн байна. Манай одоо ир ойж бол одоо оюутан холбооны Дорнод аймгийн оюутан холбооны 15 жилийн ойд ногоо азаргаа дөрөв турдлуулж ирсэн ийм оюуч байгаа. Сумын баяр наадам дээр нь 6 7 азарганы айраг төрөө авсан ийм оюуч байгаа. За түн жоохон аргашаа галцуугаад харав. За энэ 6-ад нь за энэ манай 300 сумын одоо шанд гэж ярьдаг. Сумаас зууршаа оршин шандны энийг гэж юм. Баяр зотын өсгөөрийн 6-ад явна. Наагур нь ногоо хатагтай 35 номертой Хэрнэнгийн. За энэ Хэрнэн гэдэг үеж манай зэрэгэлдээ орших Чоосон сумын харьяат Хэрнэнгээ уяач байгаа. Энэ манай суман зохион байгуулагдсан Дэлгэрэн хайрхны уралдаанд 6 турдсан тус сумнаа Чоосон зохион байгуулагдсан төгсөн сумынхаа баяр наадам төр турдсан энэ хүрээ адуу. Түүний наагур 287 номертой төвшин төгсийн Батөршгийн 2 соёлон морь түүний 2 соёлон морь одоо айргийн 5 руу орж байгаа юм уу? Айргийн 5 руу орж байна. За 7 5 6 7 8-ын бүрэн дээр энэ саар дадаа явж байна. Энэ манай Дорнод 300 сумын Ямагийн мөнх эрдний саар дадуу байна. Энэ одоо шүдлэн өрөө хязаалан соёолон завсаргуу сумынхаа баяр наадамд айрагдсан ийм хурдан саар дадуу байна. Энэ жилдээ сумынхаа баяр наадам гур турдсан хаа соёлон мөр тэр санаж байна. Одоо түүний хүү Ууган Эрдэнэхээ нэр дээр явуулж байгаа юм болоо да тий. Ууган Эрдэнэхээ нэр дээр явуулж байгаа юм байна. Ер нь урагшаа явуулж байна. За Гамбайрын одоо ирийн бор хоошоо жоохон ухраад байгаа юм байна. 8 хугацаанд дээр орж ирээд байна. За энэ Сонгуул баатрын бор урагшилж явнаа. Сая Баян уулын 100 жилийн Дорнод аймгийн Баян уулын сумынхаа 100 жилийн 6 хурдсан. Айр тасраагүй адуу. Энэ жилийн Баян наадам 3-аар хурдсан. За энэ 7 дээр тагны балжин нэмийн бор адуу мордолж ирсэн 60 номертой бор адуу мордолсон энэ явж байна. Манай тагны балжин нэм хоёр сүүлийн 3 жил одтой сайхан аа. Дорнод аймгийн бүсэдийн уралдаанд айр дөрөв тасрахгүй. Яваа ояач нэгэ. За. За ингээд 3 4 5-ын багцаан дээр явж байгаа мордыг харуулъя. За манай зэрэгэлдээ орших цов олон сумын 3 сайхан соёлон морин соёлон гарч ирсэн байна. За энэ 3 яваа халуун соёлон бол одоо төвшин төгсийн оршихын халуун соёлон, 4 дээр нь бас төвшин төгсийн оршихын хээр соёлон, 5 дээр нь манай ширнэнгийн энэ жил ардын өвсрөлийнхаа наадамд 4 тургасан хүрэн соёлон нар 100 олон уралдаж явнаа. За одоо үзүрийн хоёр соёлонгаа та бүхэнд авч харуулъя. За өнөөдөр үзүрийн гацсан цагаас өнгөрсөн энэ цоохор адуу цагаан сумын нэм мехнаа нэм жавын цоохор адуу өнгөж гарсан одоогийн байдлаар хамаа үзэн дээр явна. Харин Дорнод аймаг 3 цагаан сумын даваагийн хамар цагаан өрөө адуу готж явна. Энэ сумынхаа баяр наадам түрүүлчээд ирсэн. Энэний удам өвчнүүд улсын аварга мөчийн Сүхбаатарын Батчирийн зөв хонгорын төлөө өнөөдөр энэ жил зөв хонгорын төлөө сумынхаа баяр наадамд 3 адуу түрүүлсэн байгаа. Хязаалан соёолон адуунд түрүүлж хурдсан байгаа. Гашуудмар сумнаа зохиогдсон хойд бүсийн уралдаан зөв хонгорын төл тагнын балж нэмийн өрөө өрөө одоо нэлээд зайдаахан тайлбарлагчийн машинтай уралданч тоос нөрөөтэй түрүүлсэн гэдгийг бол дорнот туяараа мэдж байгаа хон. Манай зөв хонгорыг бол одоо бас манай наадамч болон морь сонирхчид андуураад гэдгийг Сүхбаатар сумын зохиол Сүхбаатарын сумын эдэн жилийн мэдээ ойд түрүүлсэн зөв хонгор газартаа бол андуураад гэдгийг манай сумын зөв хонгор олдрог бол алдарт Батрик гэдэг газрын төл байгаа. Одоо Батраг мандаагаас манай Батачир ах маань 3 цагаас өмнө адууны хурдан адууны үржил их гэж авчирсан. Түүний үр төл юм байгаа шүү дээ. Сүхбаатар аймаг түрүүлсэн. Одоо та бүхэндээ гаргалгааг танилцуулахад за өнөөдрийн өдрийн уралдаанд бол одоо Дорнод аймаг 3 цагаас сумын Инкубаторын даваагийн хамар цагаан өрөн соёлон бол өнөөдрийн өнгийг авч уралдаж байна. Цагаан сумын ариат Мехта нэм жавын цоохор адуу энэ хоёр бол одоо урд хойноо гараад хурдыг хуваалцж байна. За манай даваа бол одоо хайрын эмгэрийн арга талаар нутгалдаг. Даваа суран гэдэг үүтэй. Даваа суран нь бол одоо халах голын 100 жил шүлдэн мөрөөгөө аваач аман үзүүлсэн байгаа. Халах голын хүргэн ийм залуу байгаа. За ингээд цоохор соёолон мехнаа нэмжээвийн цоохор соёолон өнөөдрийн соёл насны морийн өнгийг авч оруулж байна. Соёл морийн насыг бол одоо манай Дорнод 3 цагаан сумын айргийн гэрээ нутагтай Чинбатын үр хүүхдүүд ивэн тэтгэж өнөөдрийн баяр цэнгэл наадамд оролцож байгаа. Одоо соёл насны түрүү морийг бол одоо мотоциклаар байж урамшуулна гэж. За манай Чинбатынхаа бол одоо хажуугаар нь орсон гарсан улсууд байнга орж гарч явдаг ийм айл байгаа. 10 хүүхэдтэй ийм сайхан өнөр сайхан өнөр гэр бүл байгаа. Одоо үүнийг танилцуулбал бол Төрийн хан долгой намруулан Ивэ хорон цуусан наадамчин одондоо Баян эрхтэй хайрхны дахлаг наадам түрүү заригдсан эрэмбий хурдан соёолонгийн уралдаанд түрүү заригдсан ордын эцдүүдийг налдаршуулъя. Түрүү багна цагаан овоо сүмийн зүрх багийн уяас Михаил Нэмживийн цохон түрүү багна дурлаад амун хүзүн гурван зааган сүмийн цагаан хушууг сумын алдар дуяас Инкватрийн даваагийн цавдар амун хүзүүн дурлуулж чооволсон гурвдугаар амьд чооволсон сумын сүмбэрвагийн уяас ом сүрэнгийн ширнэнгийн хүрэн айргийн дөрвээр чооволсон сумын уяас сүмбэрвагийн уяас төвшин төгсийн Батөршгийн хайжун айргийн таваар чооволсон сумын уяас сүмбэрвагийн уяас Батөршгийн хэр эдгээр хурдан хөлгүүдийн хинтийг нь ихэцэн Чингис богтаны ижил шарга морин адил эргэн тэндүү магнад нэрний буйны шимсэн эрдэн үүдэн цайжинд бэрийн цэцэл тодорсон төр сайхан ихэн сэрдэн цоваа илэрсэн төгрөг хархан нүдэнд нэдрэн зүгваг илэлсэн хурдан сайхан хүлгүүдэн хуурын хөвшөөлөгдөж өргөн цоваа хүүхдүүдийн хамгийн гамбагасч угаан хайдун сайхан хонгорын буян урсан надун зүргээс дэлхийн талыг эзлээд ирсэн дээдсийн домог дэлтэй хурдан хүлгүүдэн алтай хамбай говхайтан алдаг Монгол орондоо эзэндээ нөхөр болсон ижилдээ сор болсон эрэмгийн хурдан хүлгүүд нь ан төмөр ромгатаагаар хиндүүзаа тэнхлэгтэй гар шүгтраг видоллоотой тухай зангидсан газараар нь дөрвийг нь насарлаад тура тавгийн хаттайгаа төвсүүдийн ваагаад усан хөлсийн асгруулан ууж юм сагн задлж унтааны нөхрүүлээд урхан өнгөр хоолойтой хүүхдүүдээрээ уяа тордонгийн олонсон түмэн ахтасаа цоодон нэгдэж түмэн ардын цэнгэл наадам төрүүлэн ирээд алтан амсартай мөнгөн нүхтэй хамтай хайр цагаагаараа ардуулны гамар өндөгтэй үрээдүүлж асар болгоны үүдэн намын батун цолын дуудуулж түмэн ахтасаа цоодон нэгдэж түмэн ардын цэнгэл наадам төрүүлэн ирээд хонгийн жигүүр хулангийн тоостой хурдлан ирсэн тод магнаа торгонжолоо бат сайхан төвшин төрийн бат дээр хүлгүүдээ. Болжээ. За нэмж. За ингээд мотоциклаар байж байна. Одоо энэ Баяртай оны одоо хоёр байж урамшуулж байгаа хоёр дахь мотоцикл юм аа. Баяртай онд 20 жилийн оноос улсын аварга магчин Сүхөгийн Батагчур мотоциклаар байжсан бол одоо 2004 оны Баяртай оны дагуулганд манай Шүмэд агсын гэр бүл манай ичээ орлоо гэж маань мотоциклаар байж байна. За манай сүстэй олгоор алга дахиад баяр хүргээрэй. За ажаа баярлалаа. За ичээ орлогчтой Энэ сүг жоохон бадахын унгаа одоо зөв ухаагийн төл энэ жилээс оролдож эхэлж байгаа. Энэ жил Балбрын бүс Баян Баян бүс уралдаа. Тэгээд наадамдаа давхар уралдаад ирсэн. За. Наадамдаа төрүүлсэн мөн биз дээ. Тий. Мөн. За. За нийт сумынхаа ард иргэдэд хандаж юу гэж хэлмээр? А сайхан надраад гэж хэлээ. За танд амжилт хүсье. За баярлалаа. Өнөөдөр таны мөр хөдөд орж хөдөд урдлаа. Удам өгшин талаар ярьж өгнө үү? За сайн байцгаана уу. Сайхан наад чинь 2 сая мордоо 2 сая 4 тоор ирлээ. Ямар удам өгштэй адуунууд вэ? Энэ Дарамт аймгийн Чоосон сумаар аймаг алдар тийш Алтан гэрлийн төвшин дэгсэж ах юм маань унгаа адуунууд байгаа хоёлаа. За. Тий. За өмнө гаргасан амжилтууд. Хоёлаа битүү соёл мөрдөд байгаа. За. За танд их баярлалаа. Таны цаашдын уралдаанд өндрөөс өндөр амжилт хүсье. За баярлалаа. Одоо сумын Чоосон сумын харьяат сумын алдар ширмэн гэж залуу байна. Чоосон сумын харьяат. Одоо манай суманд болж байгаа овоо уул болон сумын наадамдууд амжилттай саа ордог ийм саа юу шүү дээ. За таны уй сойсон хүрэн соёлынхаа удам өгсний талаар амжилтын талаар ярьж өгнө. За. А эцэг тал нь манай хадмын гомболт гэдэг үнэ. Бүрэн хадмын тал. Их тал нь унгаа хадуу. Манай. Энэ жил болсон манай суманд болсон дэлгэрүүн хайрхны 101 сарын дагтаг дэлгэрүүн хайрхны наадам 6-аар уралж исэн. Энэ жилдээ яа дагах вэ? Сумдаа таваар орсон. Тэгээд дараа үеэнда баяртай онд оруулж байна уу? За. За ингээд нийт наадамч олно доо. За сайхан баярлалаа. За намайг Дорн таймгийн цагаан овоо сумын хаяад сумын алдар тойрч Михаил Нямжуу гэж хүн байна. За миний цоохор соёолн бол ноднин 23 оны аймгийн сонгомол дундын айраг. Энэ жил цагаан овоо сумынхаа сонгомол дээдийн төрөв. Үлэг нь хурдан бүхэн даваатай суман мэрэгэн сайхан наадаарай. Дорнод аймаг 3 загал сумын баян эрхт хайрхны овоон дахлага наадам. За өнөөдөр ингээд Дорн тав 3 зал сумын минь баян эрхтийн хайрхан, баян утга хайрхан, хоёр хайрхан минь дахлага эхлээд өрн сайхан болж байна. Миний бие бол 2021 оны онд багийн дараагаар ажиллаж байгаа хэлсэн. Одоогоор бол одоо 3 дахь жилээ аваа болоод агч байна. Баяр эрт яваагүй одоо тэр үеэс манай нахтангууд дахиж шүтэж ирсэн. Тэрнээс хойш одоо 90 оноос хойш үргэлж дахиад 34 дахь жилдээ болж байна. А тэгээ нутаг орны улсуудад одоо их өргөнөөр үзэж тэмдэгдэх, баяр наадмаа сайн хийдэг. Тэгээд улс одоо сум орондоо бол одоо ихээхэн ажил энэ малчид их үүрэг гүйцэтгэж малчдаасаа дэмжидэгтэй өөрснөө бол ажил хөдөлмөр хийдэг иймэрхүү байна. Тэгээ энэ овоо бол уул оргоогоо дэмжсэн нь одоо манай сум орон сайхан болж байна. Энэ жил бол бүр ч их өргөн тэмдэгж байна. Үлэг нь хурдан бүхэн даваатай суман мэрэгэн сайхан наадаарай. Дорнод аймаг 3 загал сумын баян эрхт хайрхны овоон дахлага наадам. За ингээд Дорнод аймаг 3 загал сумын баяр эрхтэй хайрхны дахлагны дааган насны морь гарааны зурхаада төхөөрөмжний орж байгаа торгон агшиг харуулж байна. За тус уралдааныг зохион байгуулагчаар Дорнод аймаг 3 загал сумын Мангийн үлэг уяжтай олмын тэргүүн Ням очир болон тэргүүлэгч нар идэвхтэй оролцсон ажиллаж байна. Нутгийн зон болон бидний зүгээс бол туйлын их таатай байна. Одоо ингээд дааг төхөөрөмжлөгийн харанд бүрэн гүйст орж дааг эргэж байгаа торгон хүчийг харуулж байна. За даагны өнгө Дордом 300 сумын Баатар нөргөн хонгор дааг өнгөлөд хөдөлж байна. Өнгийг танилцуулах Дорнод 300 сумын Магал жавын ган тулгын хүрэн дааг цэнхэр зоо зоо нэмнэтэй Магал жавын ган тулгын хүрэн дааг өнгөсөн байна. Энэ нь одоо Чоосон сумын харьяат Улаан хөгийн Баскагийн өвгөн яригдаг азарганы төл хүрэн дааг өнөөдрийн бон даагны уралдааныг готч хөдөлж байна. Наагур наагур нэг гэдэг харда номерыг хараараа. Хой хой. Наагур нь цэнхэр цээж нэмнэтэй зоосон дамхтай хайр дааг байна. Энэ Чоосон сумын болдын болор эрдний хайр дааг мөн үү? Болор эрдний дааг энэ Чоосон сумынхаа баяр наадам төрүүлээд ирсэн дааг мөн биз дээ. Мөн байна. Гуравт нь Дорнод аймгийн Баян Түмэн сумын бас болор эрдний хонгор дааг сартай нэмэг тамгах Батөр шиг хонгор дааг байна. Түүний ард дээр дөрөв дээр нь төвшин төгсийн Чоосын сумын төвшин төгсийн Батөр шигийн хээр дааг нь Баян сумнаа болсон Баян сумын 100 жилийн хойд төрүүлсэн хээр дааг байна шүү манайхаа. За түүний ард дээр бас Батөр шигийн гараад ирсэн байна 5 дээр. За 6 дээр Дорнодам 3 зогол сумын сумын алдар дуяач Сонгуул Баатрын хар алдан даах гараад ирсэн байна. Манай Сонгуул Баатар бол одоо Дорнодам 3 зогол сумынхаа наадамд ихмөр 1 2-оор оруул соёодмор 4 турдуулж даах төрүүлгсэн ийм уяач байгаа. Манай Сонгуул Баатар ээжиг бол Дорнод аймгийн хойд борой сумдынхан бол манай Сонгуул Баатар ээжиг бол амтахгүй дээ. Түүний Сонгуул Баатрын маань хар алдан даах 6 дээр яваа юм байна шүү. За өнөөдрийн баяр тарихны хурдан даагны өнгийг Баян Түмэн сумын уяач Болор Эрдэнэ Батөршгийн Амгалан хотлоодон цугларсан энэ сайхан өдөр авралын оройн орон чимэг болсон баян эрхтний хайрхан овоо юугаан дахиад эрэмгийн хурдан хөөрхөн шангастай хурдан даагнуудын эцдүүдийг нь тодруулъя. Түрүүмэгнээд цоовсон сумын харьяа сүмбрүваг Батуршгийн хайр цоовсон сумын харьяа сүмбрүваг Батуршгийн хайр аман мүзүүн хурлаад айргийн гурваар цоовсон сумын харьяа тэнгэр шамдваг тэрлэн морын хайр айргийн дөрваар цоовсон сумын харьяа сүмбрүваг мөнх болдын буурал айргийн таваад гурван загал сумын харьяа цагаан шуваг хаширтны хүрэн айргийн таваар хурдлаад эдгээр хурдан хүлгүүдийн шинжин гэвэл хулан хоёр чигтэй хүн шумбар хөшөөтэй хурд тарган нууцандаа хурдан шинжин бөргөндөө тумбар хамбартай дуран харнуудтай хөндийн шинэ чэжтэй хөлн жаахан хүүхэдтэй хөвгөн тохомтой наран саран томохтой навчан сайхан хэрвэжтэй алтан долшиг магнаа гаран агаарын сэлхий яран дэгдэж аллаг хоёр нүдэрэн алсын бараа ширтэн дэгдэж хайдар мөн мушуугаран хазар юга хайдан дэгдэж угаа айлдун сайхан хонгорын буян хурсан адун зүргээс дэлхийн талбайг ажиллаад ирсэн дээдсийн бомбогдэлтэй хурдан хөлгүүд нь ан төмөр амгаатай гархан зузаа хэнхлэгтэй гашуутраа гүжлөөтэй ухай сангидсан хазаараар нь тургвийн носроо туураа төвгийн нутаагаад Тулсуудыг нь ваагаад усан сайхан улсын асруулан хөөжин сайхан дадалжун тоодын тохируулан орхон ангар хоодод хүүхдүүдээрээ маяа төвхөнгийн бодуудад түмэн асрын өмнө цодын дуудуу замын татвч түмний хүрдэг хурдан хүдэг тод магнэ таргамжлаа бат сайхан төвшин дөрийн бат өдөр бүлгүүдээ. Өмрө өтөндәти өтүргәрдә вайыңрва удугуту мба мөрзин Гурван загас сумын Баян эрхт тавны тахилаад зориулсан хурдан дагны уралдаанд таны уйсан ихээр төсвийн хурдан хөдөг уйсан эзэн онсон хүүхэд даадамжиг олоо баясан түрүү багнаа хурдалсан тул өргөмжлөл медаль үр бүхий зүйлээр шагнав. Унаг бохин тань бүхэн тань босоо төрж уйсан бүхэн тань түрүү багнаа болох болтугай. Ивэн итгэсэн өлзий хань үр хүүхдүүдээс. Даа гарагдуулжээ. За сайн байна уу? Сайхан над байна уу? Дорнот аймгийн Чоолсон сумын аймгийн алдарт бай. Төвшин төгсийн өрн даг. Өмнө Баян уулын наадам 6-д орсон байгаа. Давхар уяагаар ирсэ. За. Та түүний гэргий. Бүний гэргий пүрэв даваа гэдэг хүн байна. За. А энэ эцэг нь энэ Доромтын Чоогоосонгийн аймгийн алдарт байж мөнх сайхан Цэрэндэрж гэдэг хүний азаргын төл юм байна. За. Үлэг нь хурдан бүхэн даваатай суман мэрэгэн сайхан наадаарай. Дорнод аймаг 3 загал сумын баян эрхт хайрхны овоон дахлага наадам. Би Нямаа өгтөөс Хотер гэдэг хүн байна. Энэ гурван загал сумын уугуул хоо. Миний өвгдээч энэнгээр нутгалж энэ айргийн ингэрээр нутгалж байсан улсуудаа. Би бол одоо энэ гурван загал суманд хөдөө аж ахуй механик хийж исэн. Одоо бол өндөр насныхаа тэтгэврт ингээд гараад явж байна. Миний өвгдээчсүүд Үлзий занг гэж хүн байсан. Одоо тэрний үр удам залгаж яваа ийм хүн байгаамаа. Тэгээд одоо энэ аваа уулаа шүтэж байгаль орчноо хамгаалж ингэж явах одоо бидний хойч үе маань биднийг үе залгамжлаад одоо ингэж явах хэрэгтэй. Энэ манай энэ аваа уул бол шүтснээр үр хүүхдгүй хүн хүүхдтэй болно. Хүүхдийн талд бол маш сайн аваа хүүхдгүй хүн ирээд залбираад хүүхдтэй болж исэн. Хүүхдийн бие муутахад ирж энэ аваа ууланд даатгадаг ийм уул байгаамаа. Энийг 1990 онд анх дахихад улсын заан төвшин аймгийн арслан болд сумын өндөр настан Үржин бадам гэх мэт настай улсууд бол барилдаж нээж байсныг би тодхон санаж байна. Ингээд биднээс одоо тэрний хойч үе болсон. Одоо бидний үр хүүхдүүд энэ сайхан залуучууд бидний үеийг залгамжлаад ингээд сайхан аваад явах хэрэгтэй. Хоо шүтснээр одоо байгаль орчин сэргэж энэ маш сайхан ургамал ногоож игдэрдэг цаг үедээ таарсан цас бороо ордог энэ нутагт амьдарч байгаа улсууд бол ээлтэй. Ингээд цал уурал ээжийн минь цацлаа өргөсөн аваа сэтгэл цагаан эцгийн минь сэржим өргөсөн даваа Сөвдөж хүрдэх угаасан ус сөхөрч хүндлэх унсан газар, мөлхөж өссөн амин газар, мөргөж золох алтан нутаг юм аа. Ингээд гурван загалчуудтай болон Монголынхаа бүх ард түмэнд байгаль орчноо сайхан хамгаалж, байгаль орчинтой ээлтэй мод тарьж ингэж байх хэрэгтэй гэдгийг би хэлж байна. Ингээд нутгийн зон олон болон бүх Монголынхаа хөдөлмөрч ард түмэнд эрүүл энх, саруул сайхан өөдлөн дэвжиж, өгсөн дэлгэрч явахын өлзий дэмбэрэлтэй ерөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлье. За, сайн байна уу? Би Дорнод аймаг 3 загал сумын Аршаан тугийн малчин Сөхчрийн Чимбэр гэдэг хүн байна. За, би энэ овоо уулыг бол одоо анх 10 жилийн өмнөөс дахилганд нь оролцож явлаа. Тухайн тэр үед манай найз Баатрын Бямсран гэж одооны хурлын дарга Бямсран маань 8 жил хийж, түүний дараа Нансрангийн Энхтлог гэж хийж байлаа. Одоогор Батцэргийн Тавгсран гэсэн залуучууд байна. Овооныхаа дахилга наадмыг хийж энэ багийн засаг даргаар удирдлагаар ажиллаж байна. За, манай урд морины чиглэлээр бол одоо Дорнод аймаг 300 сумынхаа урдны үйлдвэр өгсөө сайжруулахын тулд одоо Улсын аварга малчин Сүхэгийн Батхачир гэж хүн байна. Улсын аварга малчин Доржотын Батхаяр гэж хүн байна. Дамдын сөрөнгийн Эрдэнэ сайхан гэж ах нар маань одоо хурдны чиглэлийн төлөө энэ гурван хүн маань бол одоо эргэж буцахгүй хийж байгаа. Одоо жишээлбэл одоо улсын аварга малчин Бачир Баточрын хувьд ярихад бол одоо алдарт материкийн төл зөв хонгор азаргыг авчирч одоо сум орон нутагта адууны хурдан адууны үйлдвэр угсааг сайжруулж, түүний үр төлөвүүд нь одоо энэ жил гэхэд 3 насны ангилал сумынхаа баяр наадам төрүүлдэ. Одоо сонгуул дээд насны ангилалд одоо сумын алтан гад содонд, сумын алтан гад содонд сумын алтан унганы эзэн сумын алдар жаш Эрдэнэ заахны хул азраг төрүүлж одоо төрүүлсэн. Одоо соёолмор өнөөдрийн баяр ихтэй уулныхаа наадамд аман үзүүлдэг хамарцаагаан зээр соёолон сумынхаа баяр наадам төрүүллээ. Одоо энэ жилийн ардын улсуудын 103 жилийн ойд Сөхөчрийн Чүмбэрийн хонгор хязаалан хязаалан насны морид бас зөв хонгорын төл төрүүлж төмөн олноо баясгалаа. Тэгээ одоо цаашлаа ярил хинтийн бүсийн наадамд одоо Доржотын Батбаярын одоо ягаан азарганы тул, тийм ээ, одоо дөрөв туралдсан байгаа. Зүүн бүсийнхээ наадамжид хинтийн бүсийн наадамд дөрөв туралдсан. Энэ бол одоо манай түүний хүү аргамжаа гэхэд бол одоо энэ ойр аймгийн сумдууд болон аймаг болон ойр аймгийн сумдууд бол аргамжаа гэдэг нэрийг бол мэдэж байгаа. Манай аргамжаа байж Батбаяр гэдэг хүний хүү аргамжаа бол одоо түрүү жилийн наадам халах голын ганц хөх начны ойд бол одоо хурдан цавдар соёлонгоо төрүүлэгж хурдан хайр даага ам үзүүлүүлж хурдлуулж исэн. Гэх мэтчлэн одоо ийм сайхан уяашид байна. Одоо жишээлбэл одоо бас сумын алтан гад зодонд сумын алтан унганы эзэн Эрдэнэ саан гэдэг хүн бол бас морин төлөө уугүй олон жилийг зарцуулж адууны үржил угсааг олон жил хийж байгаа юм хүн байгаа. Түүний энэ жил одоо сумынхаа баяр наадам гэхэл одоо зөв хонгорын тул хонгор азарган төрүүлж Баян уулын 100 жилийн ойд сонгол дээд насны ангид таваар хордлоо. Гэх мэтлэн манай сумын адууны үржил угсаа сайж уяачдын эрдэм бэлэг сайжирч байна. Одоо тэг гурван цагаан сумнаасаа дурдаад хэлвэл одоо Манисүгийн залуучуудаас дурдаад хэлэхэд тоочны хэдэн залуучууд байна. Гурван цагаан сумын цагаан ушуу багтаа харьяалагдж байгаа Энкваторын даваа гэж нэг сайхан сумын алдарт уяач байна. Сон Энколдын сонгуул гэж уяач байна. Батбаярын аргамжаа гэж олон түмнээр таригдсан. Аргамжаа гэдэг шулууч одоо энэ од хоёр гэдэг нэртэй үнэ л дээ. Гэх мэтчлэн одоо пагмын балжиним гэх жишээний одоо ийм юм шин шин залуу уяач байна. Үлэг нь хурдан бүхэн даваатай суман мэрэгэн сайхан наадаарай. Дорнод аймаг гурван загал сумын баян эрхт хайрхны овоон дахлага наадам. За, би гурван загал сумын харьяат дуурсан гээ Таатар гэдэг хүн байна. Манай аав энэ нутгийн уугуул хүн. Би өөрөө энэ нутагт төрсөн. Энэ овоо ууланд морь сэтэрлээд мориныхоо сэтрийг сэргээч ингээд овоо уулныхаа баяр наадамд оролцоод явж байна. Манай аав гурван загал сумын дуурсан гэдэг хүн байсан. Тэгээ би 90 оноос хойш энэ бүхийн барилдааныг бас ивээн тэтгэж нэлээд юу гэдэг одоо хүртэл ивээн тэтгэж явдгийг. Тэгээд энэ маань бас энэ сум орныхоо нэр бас хүндлийг хүндэлж одоо энэ овоо уулныхаа цаашаа нь ивээн тэтгэж байгаа. Одоо манай одоо энэ овоо уул одоо 90 оноос хойш ингээд сайхан өргөн дэлгэр сайхан болдог. Ер нь энэ жилүүд бүр итгэхэд гоё. Дөрөв нас мөр урдлаа. Тэгээд цолтой цолгүй мөхчүүд барилдаж байна. Тэгээд энэ Миний амжилт гэх юм бол аймагт За тэгээ бас нөө балчид телевиз 3 төрүүлсэн. Телевизийн бичлэг явж байгаа учраас Насан туршидтынхаа аймгийнхаа насан туршидтад бас төрүүлж шилдэг амжилт авсан. Улсынхаа аймагт бол хүрэл авсан. Олон улсдаа сая энэ 23 онд төрүүлсэн. Ингээд иймэрхүү амжилттай. Зүүн бүстэй бас төрүүлсэн. Багшийнхаа талын бүү багшийнхаа нэрэмжт зүүн бүстэй төрүүлсэн. Манай ээж доороо 5 эрэгтэй дүү тахгүй юу. Тэгээд би ер нь бол намайг барилдах хүслийн маань тэр 5 ах нар маань төрүүлж өгсөн. Тэгээд аймгийн начин Булган Тамир ах маань бас намайг барилдахад бас сонирхлын маань бүр илүү төрүүлж өгсөн барилдах. За тэгээд 3 цагаан сумын нийт зан олон та бүхэн оны баяртай сайхан надарай гэж хэлье. 9-11 насны хүүхдүүд. Бага наснаас эхлүүлээд би энэ овоо манай ах нар дүү ээж дээр автангууд их тагч ирсэн. Одоо 90 он загсаад гарснаас хойш тагсаалгүй 34 жил богоод тагч эхэллээ. Ард түмэнд их хүрээж байна. Нутаг оронд чинь аршаа ус булаг санд их байдаг. Тэрнийгээ сэргээж байна. Тэгээд одоо энэ ууд нэг өдөр тагдаг байсан, хоёр өдрөөр болоо хоёр охин ахгаад хоёр ууд аваагаа бүгдийн таг. Лам хуврагууд ухтмаас их ирж одоо лам хуврагууд тагч байгаа. Бидэнд баярлж байна, баяр хүргэж байна. Бүгд одоо ард түмэн ч одоо их нааштай их адтай ивэртэй байгаа. Газар газараас ирж одоо бөхсгөлч барьж байна, морч уралдаж байна. Тэгээд их өрнөөр тэмдэглэж байна. Энд нь баярлдаг. Би бол энэ нутаг орны сум орон аймаг гоц байгаа ах дүүнрүүд хамаатан тэдний бүгд ирж тагч байна. Ингээд энэ ууд ороод тагснаар манай нутаг орн ус агаар ус өвс бордоо сайхан ургаж байна. Тэгээд ард түмэндээ баярлалаа. Ард түмэн энэ багийн дарга болон энэ сум орныхаа ард түмэнд баярлалаа гэж өндөр настанд би одоо их баярлж байгаа. За юуны өмнө энэ хуран цугласан нийт ард иргэдтэй нар хурд төгшөрсөн энэ сайхан өдөр овоо уулаа дахиж байгаа ард иргэдтэй энэ өдрийн баярын мэндийг хүргье. Би 1995 оноос эхлээд одоо 22 оныг хүртэл бас багийн эмчээл ажиллаж амьдарч явсан юм аа. Манай баг олон сайхан нутагтай. Сайхан булаг, Баян, Айргийн ингэр, Мэлхийн булаг гэд ард түмнээсээ сонгогдсон багийн эмчээр ажиллаж амьдарч явна. Тэгээд ард түмэн 8 настай балчир хүүхдээс эхлээд 80 настай өвөө эмээ хүртэл намайг үргэлж хүндэтгэж явдаг юм аа. Ингээд ард түмэндээ баярсан талснаа илэрхийлье. Би чинь анх багийн эмчээр ажиллаж байхдаа энд чинь анх залуу насандаа ирж исэн болохоор морь унж явж исэн. Одоо бол тэр үеийн бодвол техник машин маш их хөгжөөд байгаа. 8 настай балчир хүүхдээс эхлээд 80 настай өвөө эмээ нартай эрүүл энх аз жаргал сайн сайхныг хүсэн өрөөё. Настай улсууд байхдаа манай аав энэ байхдаа бол энэ Баян эртээ, Баян гутагт хоёрыгоо дагдаг. Баян гутагтнууд бол энэ лам нар гоцвол очиж дагдаг тийм л овоо уул байсан. Тэгээ одоо сүүлийн үед энэ 92 оноос хойш л энэ нийтээрээ орон нутгаараа сум дагдаг болсон байлаа. Энэ орон нутаг маань одоо энэ овоо уулаа маш сайхан сасаж янзлж энэ урд нь сувраг муургант байгуулагч байгуулаад хайсайхан гоё дасдаг болсон юм байна. Үлэг нь хурдан бүхэн даваатай сумн мэрэгэн сайхан наадаарай. Дорнод аймаг 3 загал сумын баян эрхт хайрхны овоон дахлага наадам. За 3 даваа тоглолтог өөр бүсийн барилдаа бол одоо үдшилтийг шоугаас үнэхээр сайхан Одоо бараг барилдаа болох нь амжихгүй. Сувар очи дэбэл сум залуу баяр жавхлан дараа явуулдаг. За тонсон хоёр бүхий барилдааг залуу баяр жавхлан сүлэндээ одоо барилдаад авчихъя. За сувар очи дэбэл залуу баяр жавхлан тонсон барилдаа болоод одоо өнөөдөр наадмын үзэгчдийг суугасан. Үнэхээр сайхан барилдаа болох амжихгүй. За дараа таймгийн 3 цагаас өмнө харьяатай савын зам бодрохоо савын зам наран цагнаар сэнтэртэй манай дээрсээ давсан. За тэгвэл хөдөө хөдөө давсан да. За дараа таймгийн 3 цагаас өмнө харьяатай савын очиг хөдөө дараа таймгийн 24 цагийн харьяатай залуу баяр зам жавхлангаар 3 давдаа. За тонсон бүхэн барилдаа хурдан шархаа утган тодорхой болсон. Үнэхээр сайхан барилдаа үзүүлжээ. Савын очиг бөгөөдөө. За дараа таймгийн 3 цагаас өмнө харьяатай савын зам бодрохоо савын зам наран цагаар 3 давдаа. За 2022 оны 23 оны одоо өдөр төрөгийн хоёр бүх маань одоо тэр төв тойроод за бүгд одоо бас хөдөл арай саад арай давсан да. За арайхан өдрөөгөө за оюун бодч одоо заавал сайн барьж байна да. Оюун бод сайн барьж шүү. За тэрчтэй. За дараа таймгийн чодон хураацсан хэрэг одоо цаг цаг өөр залуу өхөө оюун бодоор 3 давдаа. За өсө дөрөвдөр талбай голдуулаарай. Савын зам тулгаа 3 даваанд залуу яг төрчийг болж авсан. Хоёр мөх тодорхой өсө төрөөгүй даваа. За дараа таймгийн дашуулбар сабаг харьяатай савын зам тулгаа залуу өхөө яг дөржээр 3 давдаа. За баяр өргөтөө хайрхны баяр дөрөвсөө хурдан соёл насны бүрдийн уралдаанд арих таван бүрдийн тав хүндээ танилцуулъя. Догдсон дивчээ Удам залгсан долон өрнөх хөлдөрөө Үлэг нь хурдан бүхэн даваатай суман мэрэгэн сайхан наадаарай. Дорнод аймаг 3 загал сумын баян эрхт хайрхны овоон дахлага наадам. За сумын зам бодрох аргаар дөрөв авсан. За дөрөв өдөртөө авсан да. За одоо эндээс За дөрөв таймгийн 3 загал сумын харьяатай сумын зам бодрох дараа таймгийн чадын хороосон харьяатай сумын зам цаг өрөөр дөрөв давч өнөөдрийн барилдаар өдөр түрүү удаасаар гаргаж үзлээ. Алтан түүхий хуудсан гэгээ мөртөө дэвчээ Үлэг нь хурдан бүхэн даваатай суман мэрэгэн сайхан наадаарай. Дорнод аймаг 3 загал сумын баян эрхт хайрхны овоон дахлага наадам. Үзүүр түрүүгийн хоёр бүхнээр ярилцахаараа энэ сайхан баян гэрхүүтэй харахынхаа өндөртөө дөрвөн дэсээр гарч ирж байна. Өрхөд хөдөлгөөн наадамжтай өрхөд хөдөлгөөн систем болон та бүхэндээ көчөд хэд барилдаар тавиндаа үзүүр түрүүгийн барилдааг зүтгэл номон дэсээр хоёр бүхэн маань дөрвөн дэсээр гарч ирж байна. Өнөөдрийн барилдаанд үзүүр түрүүгийн тааруу даруй 53 загас сабиг яриад сабиг зав бодрохоо даруй 53 загас сабиг яриад сабиг өчөг дөрөв удаар түргэн барилдаа гарч ирж байна. За үзүүр түрүүгийн барилдаа хоёр хотоо бодлоо сабиг зав бодрохоо сабиг өчөг дараа Раавын барилдааны бодоо Тэр барилдааны бодоо сабиг сабиг зав бодрохоо сабиг зав дөрөв. За цагаан сүрэн барилдаанд бас пар сабиг зав бодрохоо давж ирсэн. За өнөөдөр хоёр барилдаа харахны хаваад давсан хоёр наадам дөрөвсөн 32 дөрөвсөн хоёр хөхөр ачид цагаан хоёр сэргэн барилдаас пар гадар заанаг барьцгүй хоёр хэсэг сабиг зав бодрохоо. За шинжлэх ухааны өсөж зав бодрохоо. Арудсан ардын наадмын Нандин жудганасараа өвдөн дээдэлсэн бивчээ. Үзүүр төрүүд барилдсан хүүгээ. За сабиг өчигний дэмэд баруун гараараа эдэг эдэг зүүн гараараа тэнцэнэ болоод толгой байр хүндрэлтэй гэрэг хийжээрэй. За сабиг өчигний дэмэд хонгод цоогоо дотоод хийжээрэй. Эдэг эдэг өчигний хонгод цоогоо дотоод хийжээрэй. Сабиг өчигний дэмэд Монгол бүхийн дэвшээ. Өрхөд хөдөлгөөн наадамжтай өрхөд хөдөлгөөн хөтөчтэй даруй 53 загас сабиг баян гэрхтийн аваарыг тогтоох наадам дөрөвсөг хүчит 32 бүхэрхтээс даруй 53 загас сабиг хэрэгт сабиг заг өрхнаатрыг бодрохоо тав даван төрүүлж даруй үзүр бүхээр даруй 53 загас сабиг хэрэгт сабиг ачсаг зөвөд дөрөв даван үзүртэй. Урдаавын өндөрлсөн догдсон бивчээ. Удам залгсан долон өрнөх хөлдөрөө. Баяр их дуулын тахилга нь би ер нь багасаа морь унж энэ уралдаг байсан хүүхэд одоо хамгийн анх 2019 онд тахилгаар нь төрүүлж бүхийнхээ ер нь замлыг эхэлж исэн. Тэгээд тэрнээс хойш бүх уулын бүх сонирхолтой болж бэлтгэл сургууль хийж эхэлж исэн. Тэгээд энэ хайрхныг маань манай аавын аав тэрнээс дээш энэ аав талаасаа дахиж шүтэж ирсэн юм уул байгаамаа. За нийт 3 загалчуудаа энэ өдөр овоо уулаа дахиж байгаль дэлхийгээ ингэж хайрлаж байгаад нь энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээд одоо цаашдаа өнтөө сайхан өвлжөөрэй гэж хүсье. Үлэг нь хурдан бүхэн даваатай суман мэрэгэн сайхан наадаарай. Дорнод аймаг 3 загал сумын баян эрхт хайрхны овоон дахлага наадам. За ингээд өнөөдөр баяртай хайрхан болон баян утга хайрхны дахлага маань өргөн сайхан болж байна. Тэгээд энэхүү дахлага хайрхандаа цэцгэн олон минь хандив өгсөн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд та бүхнийхээ амьдралд нас жаргал эрүүлэнх сайн сайхныг хүсээрэй. Энэ манай Баяртай хайрхантаас Улаас Улаанбаатар хотоос зорж ирсэн. Тэгээ бас энэ Булган сумаас ирсэн бас энэ өндөр настай маань нутгийн уугуул Янжмаа эмээдээ болон Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан бас анх хоёр гээд миний найз байгаа. Улаанбаатар хотоос зорж ирсэн. А мөн Улаанбаатар хотоос ирсэн Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Алтан хүүгээд гэр бүлээрээ ирсэн байгаа. Тэгээд эдгээр ирсэн найз нөхдөд бас болон настан буурлуудаа бүгдэнд нь бас баярлалаа. Та бүхэн урт наслан удаан жаргаарай. Гэрээ дөө. Сүслэн залбирхад аршам болдог сүмийн болог руу зэрбухирна Овоо сүлдэт уулаа танхин сахин суусан огшин эгшин дуулмаар гурван загал нутаг мэ бараан харагдах баян эрхэд мэ дэлхий ганцхан дэлгэр мөнхмэ сэтгэлийн хадагтай бараг түмний босоо түүхтэй гурван загал нутаг мэ сахалтын айл шиг сайхан дулааг мэ сартай нартай тосон хүлээнэ. Заахгүй өгтөргүй нэгэн холбоо, замлан хорвоогийн нэгэн дасархай, загалаар өвгөлсөн нэгэн сум заяа дагсан миний нутгаа. Суслан зэлбэрч дээжэн өргөй, нутгийн олны оройн дээд худгийг олох ариун итгэл түмний шүтсэн баян ихэд хайрхан минь. Ганцхан дэлгэр мөнхмэ сэтгэлийн хадагтай бараг түмний босоо түүхтэй гурван загал нутаг мэ.